Улсын 2.3 их найд орчим төгрөгийн цэвэр алдагдлыг ханшийн зөрүүнээс үүсээд байгаа гэж эдийн засагчид бол тооцоолол гаргасан байгаа. Тухайлах юм бол хөгжлийн банкны 580 сая долларын зээл бол 2017 оны 3 сарын 21-ний дотор эргэн төлөлт бол хүлээгдэж байгаа. За тухайн үед авж исэн долларын зөрүү өнөөдрийн долларын өсөлтөөс хамаарат Монгол улс зөвхөн хөгжлийн банкны зээл нэрхэд 633 тэрбум төгрөгийн алдагдлыг хүлээж байна. За тэгвэл Монгол улсын засгийн газрын 500 сая төгрөгийн 500 сая долларын зээл байгаа. Эндээс гэхэд 509 тэрбум төгрөгийн алдагдлыг ханшийн зөрүүнээс монголчууд бид хүлээж байгаа юм. За тэгвэл Димсан бонд байгаа. За энэ бол 2017 онд бас эргэн төлөлт нь орж ирэх юм графиктай байгаа. Эндээс гэхэд бид нар ханшийн зөрүүнээс үүдээ 630 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж байгаа гэдгийг эдийн засагчид хэлж байгаа юм аа. За тухайлбал энэ хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн бонд, Чингис бонд, дээрээс нь Димсам гэдэг нэг хятадын бонд. Энэ гурван хувь давж үзэхэд нийтдээ 2.3 их найд төгрөгийн валютын ханшны алдагдал хүлээж байгаа байхгүй. Энэ гурван хувь болохоор зэрэг. Тухайлбал хөгжлийн банкны хувьд болохоор зэрэг 633 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж байгаа гэсэн. Одооны тэр үед долларын ханш одоогийн өөрөөр 1320 байхад өнөөдрийн 2420 болчлоо шүү дээ, тийм ээ. Энэ үетэй харьцуулахад Чингис бондынх төр болохоор зэрэг 509 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж байна гэсэн. Зөвхөн валютын ханшных нь зөрүүнээс. Бидний нэг яриад байдаг гадаад өр дотоодын нэгдэгдэхүнд харьцуулсан харьцаа одоо зөвхөн засгийн газрын хувьд 88% гэж яриад байгаа. За энэ бол нэг л шалгуур үзүүлэлт нь. Засгийн газрын төсвийн орлого, гадаад үйлчлэгээний төлбөр, өнцөр хүүгийн төлбөр хоорондын харьцаа бас нөгөө шалхур үзүүлэлтээс өсөд явчих юм бол эргээд бас энэ тухайн улс орны төлбөрийн чадваргүй боллоо гэдгийг харуулдаг юм шалхур үзүүлэлт гараад ирчихдэг. За энэ нөхцөл байдлуудаас шалтгаалаад усын төсөвт бол эх жиллийн төсөв болон за түүний дараагийн 2 жилүүдэд бол их их хэмжээний гадаад өргийн хямралаас үүссэн дарамтууд хүчтэй нөлөөлнө. Дахин хэлье, 2.3 их найд орчим төгрөгийн цэвэр алдагдал ханшийн зөрүүнээс үүссэн. Үүнээс дээр хэмжээний сул мөнгө алдахаас бодлогын төвшөнд хэрхэн сэргийлж болох байсан бэ гэдгийг бид эдийн засагчдаас тодруулсан юм. Доллараар бонд авчирчаад энд Монголын банкуд дээр төгрөгөөр аваачаад байршуулчихдаг. Тийм алдаанууд бол байна. Үүнээс гадна бид нар нэгэнт долларын болон гадаад валютын зээлүүдийг авсан учраас ханшийн зөрөхөгийн хамгаалалтаас гадна тухайн валютын их үсрийг ямар зээл төслүүд, ямар хөтөлбөрүүдэд зарцуулах вэ гэдэг энэ хувилбараа бас зөв тооцох хэрэгтэй байсан. Хоёр дахь арга нь бол энэ. Хэрвээ бид тэдгээр зээлийг доллараар нь олгоод эргээд доллар бий болгодог эдийн засгийн бүтц рүү оруулж чадсан бол өнөөдрийн энэ маш том зөрүү болох зөвхөн 500 эдхэн сая доллароос бид 600 тэрбум алдчих гээд сууж явах юм нөхцөл байдалд хүрэхгүй байсан. За бид ирэх жилд хөгжлийн банкны 580 сая долларын бондын эргэн төлөлтийг хийх ёстой хүлээгдэж байгаа. За хүүгийн төлбөр үндсэн төлбөрөөс гадна зөвхөн Монгол төгрөг үнэгүйдэж 90 долларын ханш өссөн зөрүүнд 633 тэрбум төгрөгийг нэмж төлж байна. Өрийн дарамтанд орсон Монгол улс төгрөгөө хамгаалсан бодлогыг явуулах гадны хөрөнгө оруулалтыг яаралтай сэргээхгүй бол хатуу мөнгөний бодлогын улмаас аж ахуйн нэгж байгууллагууд хаалгаа барьж чанаргүй зээлийн хэмжээ хурдцтайгаар цаашид өссөөр байх болно. Эдийн засгийг сэргээх боломж улам бүр холцоор байгаа гэдгийг хараат бус эдийн засагчид сануулж байгаа юм аа.